За сайн бацгааны хүүхдүүдээ өнөөдөр багш та бүхэнд монгол хэлний хичээл заана. За эхлээд багш нэг онцлог тааллыг хүнхэр заан хүнээр дүүрэг. Тэр юу вэ хүүхдүүдээ? Хүнхэр заан хүнээр дүүрэг. За энэ гэр байна тийм үү? За тэгвэл гэр нь монголчуудын нүүдлэн амьдрахад хамгийн тохиромжтой Монгол угсаатны орон сууцыг гэр гэдэг байна. Тэгвэл одоо бүгдээ гэрийн бүтцтэй танилцъя. Гэр нь тоон, үнэ, баган, хаал, шал, хан, туураг, дээр гэсэн бүтцтэй. За тэгвэл одоо хүүхдүүдээ эдгээр үгийг ажиглаарай. За багш нэг шиг дээр, туураг, тоон, хаалга, үнэ, шал, баган, хан. За тэгвэл одоо бүгдээ эдгээр үгнийхээ балархаа хэсгийг тэмдэглэе. За тэр дээр тэмдэглээрэй бүгдээ. Дээр, туураг, тоон, хаалга, үнэ, шал, баган, хан. За бүгдээ тэмдэглэсэн үү? За тэгвэл балархаа хэсэг гэдэг нь үгийн нэгдүгээр үеэс хойш орсон богино хэсгийг хэлдэг тийм үү? За тэгвэл одоо багш нь балархаа хэсгийг тэмдэглэе. Та бүхэн өөрсдөө тулгаарай. За дээр туураг тоон за үнэ гэдэг нь нэг үедээ учраас балархаа хэсэг тэмдэглэхгүй байх нь багна гэдгийг хаалга шал гэдэг нь нэг үедээ учраас тэмдэглэхгүй хан гэдгийг За тэгвэл одоо хүүхдүүдээ эдгээр балархаа хэсэг нь ямар үүргээр орсон бэ? За балархаа хэсэг 3 үүрэгтэй гэж үзсэн тийм үү? Эгшигжүүлэх, яалгах, зөөлрүүлэх. За тэгвэл одоо багш нь тэмдэглэе. Дээр гэдгийг балархаа хэсэг нь эгшигт гээгүүлэгчийг эгшигжүүлэх үүргээр орж байна. За тэгвэл балархаа хэсэг нь гээ ялгах үүргээр. Энийг ялгах үүргээр. Гээ ялгах үүргээр. За баган гэдгийг гээ ялгах үүргээр мөн энийг ялгах үүргээр болж. За тэгвэл хан гэдгийг мөн энэ үсгийг ялгах үүргээр болж. За тэгвэл одоо бүгдээрээ багш нь хоёр үг хэлээ анхааралтай сонсороо. Анхааралтай сонсороо. За ажиглаараа бүгдээ ямар ялгаатай байна вэ? За хан гэдэг маань үгийг хэлний угийн гинээр хэлж тийм үү? Хан. За хан гэдэг нь хэлний үзүүрийн нэр. Хан. За тэгвэл ялгах хэсэг гэдэг нь хэлний үзүүрийн нэг хэлний угийн инээс ялгаж байгаа хэсгийг бид нар ялгах хэсэг гэдэг байна. Энэ нь гэсэн дараах хэсгүүд ордог байна. За тэгвэл өөр үг бичиж үзье бүгдээрээ. Сан. Хаан. За тэгэхээр балархаа хэсгүүд маань бүгд хэлний үзүүрийн нэг
хэлний үгийн инээс ялгах үүрэг орсон байх нэ. За багшийнхаа хэлэх үгийг анхааралтай сонсороо хүүхдүүдээ. Баг, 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 баг. За ямар ялгаатай байна хүүхдүүдээ? За баг гэдэг маань хэлний г. Баг гэдэг нь хоолой г. За тэгвэл баг гэдгийг балархаа их шин хоолой г-г хэлний г-гээс ялгах үүргээр орсон байх нэ. За тэгвэл дараагийн үгүүдийг ажиллах хэрэгтэй. Алаг, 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 араг, арга. За тэр үгүүд нь хоолой г-г хэлний г-гээс ялгах үүрэг орсон. Тэгвэл хоолой г-г хэлний г-гээс ялгадаг хоёр шиг байдаг нэ. За багш нь самбарт өгч ажиллаараа хүүхдүүдээ. Дулаг, дулаг. За энэ хоёр үг маань эр үгүй, эм үгүй хүүхдүүдээ ажиллаарай. За мэдээж хоёулаа эр үг тийм үү? За тэгвэл гэдэг дагмыг залгая. Залгахдаа хэлний г-гээр төгссөн эр үг нь эм үгийг залгана. За хэлний г-гээр төгссөн эр үг нь эм үгийг залгадаг байна. За залгаж бичгээд балархаа гэсэн маань г-г хүүхдүүдээ. За г-гүрхшээр төгссөн үг нь урт ихшгээр хэлсэн залгавар залгахад г-гүрхшийн өмнөх балархаа их шиг үүрэггүй болж г-гнэ. Дүрмийн дагуу эцсийн г-гүрхш өмнөх балархаа их шиг маань г-гдэг байх нэ. За тэгвэл дулаг гэдэг үг маань эр үг байсан тийм үү? За энэ ихшгээр төгссөн үг. Тэгвэл ихшгээр төгссөн үг нь урт ихшгээр хэлсэн залгавар залгахад эцсийн богино их шиг үүрэггүй болж г-гнэ гэсэн дүрмийн дагуу булгыг гэж байна. За сайн дүрмээ анхааралтай сонсороо хүүхдүүдээ. Ихшгээр төгссөн үг нь урт ихшгээр хэлсэн залгавар залгахад эцсийн богино их шиг үүрэггүй болж г-гнэ гэсэн дүрмийн дагуу балархаа их шиг маань г-гдээд булгыг. За тэгвэл одоо бүгдээрээ гэр гэсэн шүлгийг анхааралтай ажиллаарай хүүхдүүдээ. За багш нь уншиж өгье. Гэр, ботго, хураг, унаг, гэр байхаар болов. Бэлтрэг, гөлөг, ишиг, гэр байхад туслав. Бэлтрэг, туурах, барив, гөлөг, цагтаг, зув. Гар нийлсэн учир ганган гэр босгов. За дараах шүлгийг ажиллаад хүүхдүүдээ ялгах гişгтэй үгийг тэмдэглээрэй. За ямар гişг вэ? За багш самбарт бичээ. Ботго. Унаг. Хураг. Туураг. Чахтаг. Чахтаг. ганган. Ганган. Босгов. За эдгээр өмнө дандаа
хоолойн гээд хэлний гээгээс ялгсан үгнүүдээ тийм үү? Туурав, чагтаа, ганган, босхов. За тэгвэл гэрээ даалгаварт амралтын даалгавар, багшийнхаа өгсөн амралтын даалгаврыг сайн хийж гүйцэтгээрэй. Хичээл төдөлтөй олсон хүүхдүүдтэй баярлалаа.